За ингээ Minecraft-ийн дараагийн цувралыг хэлж гин. Тэгээд тэр өдрөөс шиг юм болсон манайхаа. Тэгээд тэр өдөр миний нохой өгсөн. Гэтэе би нохондоо юм гоё хөшөө барьсан. Миний нохой, нохоны нохой. Тэгээ бүр зөндөө юм болсон. Одоо би танартай ярьж үгэй. Оо энэ чи бас тэгээд шинэ жил болох гэж байгаа. Тэгээ гацуур зассан. Тэгээ миний малгай гоё нь. За одоо би танарт юм уу маруулъя. Я энэ чинь юм зурагтай болсон. Тэгээд хевс юм хевс дэвсэд энэ чинь нэг юм. Тэгээд энийг яаж ашиглах вэ мэдэхгүй. Нэг саарл ортой болсон. Тэгээд хоёр том честтэй. А нэр хамгийн том мэдэн даймонд болсон байгаа. Тэгээд даймондо битгтэй жоохон гамнж байгаа. Энд чээ тэгээд пампкин болоод пампкин тариад тэгээд энд чээ би тамын хаалгатай болоод тэгээд энд чээ тамаас нэг яа юм магма блок лөө юм авчираа тэгээд им юутай болоод цайд шиг юмтай болоод тэгээд энд чээ юм самхаг шиг юмтай болсон энд чээ юу ч байхгүй. Тэгээ дараа нь гарч үзүүлээ. Одоо би тэгээд юу нөө нэг амар муухай юм болсон. Би энэ чинь ингээд нэг хавцал руу ороод би одоо явж үзүүлээ. Энд чинь нэг хавцал дотор би энэ чинь майнинг хийж байгаа лава болоод тэгээд доошоогоо ухаж байгаад уурхаа олсон хгүй юу. Тэгээ тэнчэнэ бүр зөндөө өхөө тэгээ хамаг төмөр хувцс мувц хамаг юм аа хамаг айтма алдсан. Тэгээд ишээ одоо энэ ч явж байгаа лава байгаа. А тэр юм цагтай болсон. Энэ яаж ажилтгийн сайн мэдхгүй л болтой. Ингэж яваад ингэж яваад энэ чи би лава гэн баг унтраацсан шүү дээ. Энэ чи обсидиан тэр ишээ ийшээ ингээд ухаад за ийшээ орохгүй. Тэгэхдээ ийчээс нөгөө нэг уурхаа болоод тэгээ дүүрэн зомби юм бид тэгээ зөндөө үхээд тэгээ айтма авч чадаагүй. Тэгээ тэгээд одоо би танаас даймонд олснаа харуулъя. Оо. Тэгээ нэг мах идэхгүй болвол миний аим амир байгаа юм шүү дээ. А нэр бичлэг хийгээгүй байхад энэ ч нөгөө нэг дээрэмжид дахиад бүр 2 удаа ирээд 3 ч ирлээ баг. Тэгээд би ингээд алаад хамаг тугийн тавьсан. А тий энэ ч гэрийнхаа уурхаанаас дээрээ даймонд болсон. Ингээд яваад ингээд яваад ингээд яваад баг доош ухсаар байгаа 5 дээр очиод тэгээд даймонд болсон. Ингээд яваад ухаанад ишээ биш байна. Ингээд яваад би энэ ч ингээд зомбигоо хамгаалаад ингээд юу тавьчихсан байгаа. Би энэ ч нэ өөрөө жоохон төрөөд байна. Нэч ч жоо. Тэгээд ямар ч юм ингэж яваа даймонд олсон юм аа. Яг хаанаас идэм би хайгаад байна. Ийшээ, аишээ сая ирсэн шүү дээ. Аишээ доошо байна уу? Йоо ёо. За энэ чахаа угаасаа зомбитэй. Харда ийшээ яваад. Ийшээ ингэж явж яваад ингээд доошо. Инженеэс чөлөө болсон бохгүй энэ чээ. За чи хэд байна? 7. Энэ нэг блокцных нь голынх нь тоон. За тэгээд ухаанаас гарья. Ни сүх хачж ба. Юмиг яж битгүү бас сүх мөхөө барай явж ий та.
гид ямар их зомби дуурад эхлэв. Яасан бэ үе? Би энэ чинь ингээд зөндөө ухч мухаа тэгээ зөндөө юм болсон. За ийшээ гарчий. За гараад ирлээ. Оо гадаа шин болсон биш жоохон тулталтгүй яах вэ? За би жимний аймаа юм хэрэг байна. Номсом. Pumpkin нар ч яах вэ? Оо би чи нэг илүү сөх байгаа тэрийг авах. Хөө хийм олон төмөрт юм уу бич. Энэ баг хоёр дуусч байгаа сөх шүү дээ. За энэ сүхээ аваад чи гарита. А нэрээ хаалгаа автоматжуулсан. А энэ ч нэг юм юм дээр олсон би одоо сууж үзүүлээ. Оо. Одоо энэ хордлох хэвчтэй. Ингээл тороол яваад байна. Энэ ч нөгөө нэг тамийн блокуудыг тавьж байгаад ингээл гал тавиад юу шатгач. Тэгээд гал тавиад энэ юу ч унтардгүй мөлий. Жарминд, жарминд, жарминд. Аа, скелет энэ чи яагаад торч байхгүй юм бэ? Уу харагч ин. Миний бамба айч юу? Би бамбага авах юм уу? Энэ ямар амар зомби вэ? Бэж юм ах идэтгэ. Энэ саяны хоёртой зомбиг хоёрлц өгсөн ш гэсэн чинь хоёггүй мэдээж гурван муу цөхөл. Яа. Яа, бэби зомби. Аа, яа. Би чамд дургуй зойомаа. Зүгээр хурш болоод амьдэрч болох л байсан ш. Нэг юм хайж инаад гацуурны алцны тороор ноос хийдэмэл ч амар сонио. О тосцно. Хүрээ дэрэч би данч наа чи гэрэлгүй болохоор очихгүй юм л та. Анач. Э. Онсно зай. Йоо, чичлээ чи. Би үнжиж байгаа дээ. Маа. Чи ямар зэрэгтэй? Манай нохоо бол байлтад нэр төртөгөөр амир өгцсөн байгаа. Өнөө 3 хоног унтахгүй хахар чи нэг нэстэг юм ярээд байдаг л өө. Юм юм тарихгүй бол. Яа. Зомбинууд ш. Оо нэрээ хамаг хоньо нөө нэг ноосыг авах гээд нөө гацуурандаа хийх гээд энэ чинь торт тавьж. Наа нэрээ басын нэр энэ чинь ингэж сэлэхэр амар гоё юм л ш. Гээл хоёр тийш яваад. Оо торч тусцсан. Юуч торч хэмжирхээс. Тэгээд дахиад нэг нохоотой болно ер нь. Хамаг юм энэ бамбай энэ юм шүү дээ. Хамаг юм дүүрээд тах юм аа. Тэгвэл зомби юм ах. Энэ юу вэ? Яг шүүн болж байгаа гэдгийг харуулж байгаа юм уу? Зүгээр цаг гэхэр нийц шүү дээ. Өнөөдөр нэг тамаас шижир алт л үүтэй. Йоо, тинч нэг юм гэрэлтэтх юм. Аа, зүгээр зомби. Тамаас шижир алт олоо. Тэгээ тэрийн алт болгоод голден апл хийгээд. Тэгээд хижи нэг тийш очихгүй. Ишиг зүгээр үнтэй.
зөк өглөөний минь өглөөний минь скелетон өглөөний минь ой нэг битсэн ч бүр явах гэж шít ах цахаа итгэхгүй болов. Нэр нөөний гацуур ийх гэж би бүр боо юм болсон ш. Тийшээ бүр хоол яваад энд чинь нэг далай оо энэ ямар зөвүүн зомби. Тин чинь нэг далай бүр хоёр удаа сэлж гаталж матлаад. Ой мухай юм чи. Тэгээ гал далай сэлж гаталчаад чич кактус аваад тэр кактусаараа будаг хийгээд будагаараа носоо будаад тэгээд юутэ болсон юугаа нөгөө гацуураа хийгээд ийм мод тарьж байгаа тэг ингээд гой засчих гэсэн жирээс болохгүй лээ. Итэрхий өндөрт энэ ногоонууд нь байгаа тэгээд авахар буцаж тавьж болохгүй. Яй энэ лава нэрээ илүү төвбөндөө хийж байгаа суул обсидиан авъя та. Тавьчихъя. Нама бити төглөр. Яя. Нэг юм бусаад авд юм уу яа тээ. Усаваад. Тэгээд хамаг гал унтраа гайж зүртэй харагдчих чи. Йой. Яй, шиг унах юм бол хамаг айтмаа л дээ шүү дээ. Май. Май. Оо, май. Йой. Ээ, буруу газар тавьчихлаа. Зүү юм уу? О, буруу штэ. О, хаан тавьчих. Байхгүй штэ. О. О, ганц лаа байсан штэ. Зоод. Энэ торч үнцэн бах юм. Яг анд явд юм уу махгүй болчиход байгаа юм. Зөв би анд явах гэсэн чи ерөөсөө хонь нөхөр мөхөр ерөөсөө олдгүй. Жинчээ ерөөсөө цасмаас байхгүй нэ. Би нэг цасан хүн юусэн чи ерөөсөө шорон дээр цас нь гарч ирэхгүйсэн шүү дээ. Бишээ уулан дээрээс нэр уулан дээрээс цас авах уу? Уулан дээрээс цас авж байгаа тэгээ цасан хүн юусэн чи. Хүр цөөн үү? Зөө засруу явж байгаад үхүртэй таарлаа. Хүрэмэх. Хүрнэмэх. Заа сайхан цас цоглуулнаа. Заа гэрлэгөө явь. Цаг ит болчих. Жохон орой болж байгаа юм уу? За тэгээд там руу орно. Манай гэр уурхайн дээр байдаг болохоор амар их зомби момби дуурад байдээ. Яг там руу орно жоохон хагас туутад ихтэй яхаа. Тэг би ингээд тамд ирсэн чи ингээд юу вэ л да. Ийшэн нөө нэг том нэг гой заал гой жоох. Нэг заал үдэн штэ. Тэг тинчээ зааланд нь нэг ёо зааланд нь нэг бүүн сүнс мүнс хөөд өгдөө штэ тухай дуурад байдаг. За ер нь буцлаа энэ чи юу чи юу манай нахаа чатгараа гоё эс штэ нэг
тамим локер хүмүүч чинь хийгээд нөгөө бич би танарт одоо гоё харуулъя. Ингээд энэ цагаан нь болохоор нос, тэгээд энэ нүд нь болохоор нөгөө нэг юуны блок үлээ. Нөгөө нүүрсний блок. Тэгээд энэ чинь шаттай. Ингээд дээш гардаг. Одоо тэр шат руу очих гэж оролдъё. Йой. Тэгэнгэ энэ удаагийн Minecraft дэмжлэг таалагдсан бол лайк дараарай. Тэгээд энэ шинэ жилийн дугаар болохоор баг нэх юу ч хийсэнгүй зүгээр юм уу танилцууллаа. Тэгээд бас subscribe дараарай.